Ярилхэг Бахтам хэмрлэг ирчүү та бүхнийг адуучин тэмцээнд өрж байна. 1-р байр алтан медаль, өргөмжлөл Бонго 3 маркийн ачааны автомашин. 2-р байр мөнгөн медаль, өргөмжлөл Даю маркийн мотоцикл. 3-р байр хүрэл медаль, өргөмжлөл Дидиш 5-ын анти, зурагтай нарны дэлгэц аккумулятор. 4-р байр хүрэл медаль, өргөмжлөл 220 вольт гаргах хүчин чадал бүхий мото. 5-р байр хүрэл медаль, өргөмжлөл 100 амперийн аккумулятор. Бүтэг нутгийн адуучин залуус та бүхэн нээлттэй оролцох боломжтой.